Сайн байцгаана уу? Гарын хөшүүрийнхаа бичлэгийг оруулж байна. За, тэгээд үхрээ махаа сайхан гараар татаад, хоньны сүүл, ногоон сонгон, хар перцээр амтлаад өнөөдөр хуушур хийлээ. А гурилаа зурхтаа болохоор нэгдүгээр гурил, хоёрдугаар гурилыг хольж хийсэн. Ингэж хийх юм бол нөгөө гурилны хайхтар наалдаад ах. За, ингээд хушуураа хийлээ. А чимхэлт нь болохоор ингээд нэг юм цэцгийн хэлбэртэй чимхчихээр гоё бичэн шиг шар шар гэж дуугараа зажлагддаг учраас хүүхдүүд айгуу туртай байдаг. За, ингээд нэг 20 орчим хуушуур хийсэн юм уу да. Ийм гоёлсон байна. Хажуугаар нь зүгээр ээж чадахгүй шинэ ногооны салат хийгээд хүүхдүүдээ хооллолаа. За, ийм болсон байна. Йоо, очлаа. Орой, ороорой. Бичлэгэн дээр.